Herzen, Geist, DJ Bands. Тэгэхээр өнөөдрийнхөө бичлэгээр хэдүүлээ. За, Alien-сах Cobra Bit3-ыг эхлүүлээд явж байгаа цуврал болох Plants vs Zombies буюу одоо ургамлууд зомбины эсрэг гэдэг энэ хөө тоглоом өргөжлөлтөнд тоглох гэж байна. За, тэгээд ямар ч сан энэ бол одоо эпизод 3 байгаа. Тэгээд өмнөх 2 эпизодыг үзье үсэх юм бол яг одоо та Alien-сахын болон Cobra нарын YouTube channel дор description-д байгаа эсвэл миний title дээр байгаа дарж ороод өмнөх эпизодуудыг үзэх боломжтой байгаа шүү. За, тэгээд өмнөх эпизодуудыг үзсэн гэх юм бол өнөөдөр хэлэлээ. Plants vs Zombies цувралынхаа 3 дугаар эпизодынхаа сонирхолтой нэг юмчлэр үү? Орцгоё. Зэрэг окей, тэгээ өмнөх эпизодуудыг үзсэн бол намайг бол ямар цэцэг болсон гэж мэдж байгаа. Энэ үнэхээр бол ингэж хаддаг цэцэг. Гэтэ шинээр нэмэгдсэн юм ингэж буудсан юм билээ. Окей, за тэгээд энэ бол манай сайхан наран цэцэгнүүд байна. DJ! Оо, юу болцгий бичи? Найс болцгий шүүд. Юу хтаа болцгий шүүд. Буудда. Чич хийрээ. Бичи та бодта. Энэ чикэн болцоогоос тийм. Оо, шарамттай буугаар бодтолч шүүд. Йоо, за арэ арэ. Оо, хувцас, хувцас төж болд гэсэн юм. Биш би өөрөө солил тоо. Яа, чи эндээс юм авта. Эндээс юм авта. Юу анах нь? За. Капсул гэнэ үү? За, би ингээ 30,000 доллар үрээ нац. Алаа. Оо, айллах юм аа гоё юм ч үгүй. Айллах зэрэг амар гоё юм унстаа надад бүр нэг чи юм унаа шүү. Оо, гад би дахиад би шаранда гоё юм унгаа. Оо, би бас нэг оо. Рейд гэнэ үү? Юу аа чи нөгөө нэг өөр ургамлах юм шиг наа чинь. Харин тий өөр ургамлах юм авчлаа шүү. Дахиад үрчүү. Надад ч надад мөнгө байх. Энэ хөнгөрөө. Надад мөнгө байх. Оо, ээ та данта гоё юм байна гэдэг нь цай. Юпэ, юпэ. Дахиад үрчүү. Ядраа тий. Оо, тий чи би чи анда. Аа. Чи одоо тэнд нэг зүүн талт нэг юм байгаа шүү дээ. Одоо энэ нартаа энд нэг наран цэцэг байна уу? Аа, за тийм байна. Надад таа ярьчих. A few moments later. Rooks, Rocks, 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 Rocks ниндэн за. Энд татгаа яр. За. Орд яриачтай. А 30,000 coin өгөн ажиллаа шүү дээ. Yes. За. За 47,000 таа. Одоо би нэг дарахгүй дараа л яг бүтгэхгүй юм. 30,000 coin айлх эдийг нард цэцэг өнөө. Энэ араа миний хуч юу явж штэй. Юу байна да? Аага та мөн хөөрх юм чаавс гэж. Яс аа. Та хоцроо нэрийг хөөрх гэж хэлсэн юм уу? Ирэхтэй та одоо амир ирэхт эмгтэд харагдаад байгаа юм. Цормос мормос энэ харчихсан шүү дээ тэр. Би өөрийнхөө уртлыг чарч чадахгүй байгаал та. А би ч гэсэн өөрийнхөө уртлыг чарч чадахгүй байгаал та. Яаж харах вэ? За за. Гурлаа ингэж цаг алдаад байх уу? Шууд зомби нэрийг устгахцгаа юм. Би ерөөсөө зомби нэрийг устгахаас өөр юм юмэрэг байна. Ховцоос л чадсан гүшаал дургуурчлал одоо зөэлнийхийг харахгүй яа. Намаг бол ер нь зомби нэрийг алдгаа л гэдэг юм дөө. Тэгээ өмнөх эпизодуудыг яг та нар яг намайг яаж бэлж байгааг анзаарсан бол би бол зүгээр л нэрээ алж ирсэн. 100 зомби нарын 70-ыг би бол алж ирсэн. 100 зомби нарын 70-ыг би бол алж ирсэн. За за ярьсан байна. Өөрөө дифини чид ирээд байгаа гэж бодсон чи дифинийхээ мартчих. Хөхний дэч хөхний болж чангарчлаа. Энд нэ шарит. Би биш чангарсан биш. Чиний гарч хөх болж жаагаад судлаа. Оо хэч ёо. За, өнөөдөр бол амар сахилахгүй байна. Би энэ трийг бүгдийн нураамаар байна. Тимийн хонгор байна. Би нураач ч төгөө. Ой нэвдэрч үзсэн. Аа, би одоо бүгдийг ална уу гэсэн. Нинээ эд нас таяса эд шарит та амбай нэг шиг сал. Ой энэ ямар залхуу судлаа ёо. Э? Тогоо хоошоо. Ее. Би зүгээр хадсан юм уу? Уста за за. Би яагаад чүшээ. Хүний ирэхээс юм, эзэн ирэхээс юм зүхтэй зүхтэй. Би чинь сандлыг өвдөт хий. За, өвдчихлээ. За. За, одоо чинь бид тест юу гэдэг вэ? Мэппэ дээр хараач та. Йоо, би тэнсэн сумд анагтчихлаа. Аа, сүүлийн кобрагийн юун дээр нэг гарыг олоод дууссан шүү, тэ? Yes. А те, нөө сахал аваад дууссан. Одоо гинж авах хэрэгтэй лөө. Одоо гинж авна.
Nice. А тийм, гинж авч. За би өөрийнхөө скичиг нэг үзчихэд нэг тайлбарлаад тий. За. За. Өмнөх эпизодуудыг үзсэн бол та нар мэдж байгаа нэг цэцэг бод өөр ингэсэн 3 скилтэй. За миний хамгийн эхний скил бол ийм скил байгаа. Маа. Одоо ингээд та нар энийг хад энэ дээр ингээд зомби 90 зоё. Тэр онгоц юм уу? Хөөе, ирээч. Энэ амар смок шүү дээ. Хөөе, ирээч дээ. Энэ ямар юм бэ? Наад дээр ирэхгүй байх юм. Тэгж би энэ дээр нэгийг гიშгүүлнэ. Оо зомби болоо нас. Атарчи, атарчи. Атаа нэг явууллаа. Оо. Бигэмэхгүй. За, миний 2-р 3-р скил нь болохоор ийм хордцдаг. Аха, хордцдаг. Балаа мэт. За. За, тэгээд хамгийн смок. Үлтэмэт, үлтэмэт. Нэм оо хамгийн хөвчрхийг скил хийх юм бол ерөнхийдөө ямар ч жижигхэн зомби нэрэг бол идэхгүй нэг том нэг одоо олон зомби донд нэг том босс өгөх юм байд штэ. Арай нэг жоохон damage өндөртэй ч юм арай нэг жоохон том бийтэй. Тэдэр дээр ажилтдаг скил заяа. Тэр нь за одоо энийг харж байна. Тэр бүдүү нэг одоо харж байна. Оо энэ. Атаа ингэж ингэж юм аа. Тэгээ идчих хөгдсөн даа нэг жоохон cool down заа. Тэр тэгээ жажлаа. Амтлан. Сайн бүтүнд ямар автай юм дий чи? А жоон дастай линк те яхаа. Дастай цав яа. Өө би нэр бодоц чи ой. Ой, тий чи миний араас харж яанда. За. Миний араас харж гэж юм. За. Тэр. Оо, хүснээс аваад гэрч. Тий биш. Мэнцина. Аа, тий биш те. Оо. Да боксинг ярдэж шээ. Өгцгэн сумтай. Нэг магтсан шишээ нэг зомби тас. Сум бол unlimited. Тэгээ миний нэг өгдөг damage нь болохоор би ч ерөнхийдөө энэ хоёрыг бодвол удаан давталтын өмөртөө нэг өгөхтэй damage өндөр өгдөг. Хөөе, би нэрээ амар сурмастаа. Тийм, сурмастаа байла. Чи намайг би чиний бичлэн дээрээс үздэн айла айла. Тэгээ сурмас мормас нь яа, нэг жоохон охин шиг л шээ. Өгөө тэр нүднийх нь lens mens. Аа. Яа, чихэр lens mens тий. Одоо амар ингээл ирхэмсэг. За. За, за давтраа. Одоо энэ борцоо юу? Наач юм. Наатас авчих. За, одоо зомби нэрийг зүгээр ойран ч. Би бүр нэр өөрөө яаж бэлтж байгааг үзэгчдээ л харуулахыг хэрэг хүссэн өмнөх хоёр эпизод төр. Яа. Тэгсэн чинь хамгийн түрүүнд үхэх байхгүй тийм. Кат кат кат. Бид нар л үхэв. Бид нар ч гэхдээ юун дээр болоод юу ч үхэхгүй байх шүү дээ. Та юус өгөхгүй ба. Өгчээд яа гэж юусоо мэдэхгүй. Кастер тийч. Кастер болохгүй шүү манай хаа. Хоёроо таа кастер болохгүй шүү дээ. За хамгаалж ийлаа тийчээ. За. Яа баяр тийм би нэж чад. Search for seaside in after this my squad will never split. Seaside тийм 3 location байна guys. Тийм 3-аа тустай авах юм шиг байна. 3-аа тустай авчих юм уу? За. Тэлтэй нөө. Ямар нэг цаг яваагүй юм шиг байна. Тастай хад ирэх юм биш. За, хамаатай юу болснаа. Оо. Оо. Find Yeti гинөө. Өш Yeti гэдэг чинь нөгөө нэг цасны юу үсттэй. Аа, на энэ ахгүй. Оо, шууд олчихоо. Оо за залаа эсвэл. Одоо энийг алж чи нэг судлах хэрэгтэй юм шиг байна. Аа, үлмийн дэрэг үгүй дээ нараа. Хороо задсан аа. Манай чи тухтаад байгаа юм шиг юм. Алаад байгаа, алаад байгаа. Аа, чинь бас. Боо, газар дор орно асуу. Бат чоо. Кап кино. Уу бит чи сигэ дараа нөө. Оо, энэ дээ дээ нэш рүү. Энд юм шүү. Аа, одоо ийш засах юм хэрэг та. Мэдгүй. Цаачаар. Тлаг. Тлаг гэдэг нэг нөө. Иш яаж хийх юм? Залгадаг юм байна уу манайхаа? Аа, энийг. Иш хийдэг юм байна уу? Энийг аваад энэ цай нэг юм авчлаа. Одоо наана тавьч. Аа, за. Одоо fire гинөө. Аа, энэ илрүүлээд байгаа юм шүү. Одоо энийг устгах юм уу? Оо. Аа, энэ манай хөтөч юм ба штэ. Аа, одоо наад хамгаад гинэ. Ямар мохо царайт юм. Юу вэ? Нат юу? Хэ, батар байна. Оо, оо, яачна.
Йо, юу болчихсон? Далайн дээрэмчдийн хаан болно. За, two pulse left гинэ. За, сүл дараагийн хоёр руу явцгаая. Би далайн дээрэмчдийн хаан болно. Өгөгчнөөс сум авдаг гэж юу? Хамаагүй юм. За. Окей. Бид энэхэд бол энэ зайнаас тоглоч тулаа өнөө тингцэн ажин үү? Төдөө наа барахгүй шүү. Оо нөгөө Yeti. Оо юу над руу өдрлөө. Хөөе зүгтаатай нөө. Оо. Ачаа ирчихэ нөө. Ачаа өрөөдөр. Ёо. Би тхөө. Анара. Ботмар. Оо. Ёо. Ёй. Эх сахаа бэрэ тийвсэн ач. Ёй. Оо, яваад өглөө. Атай нэг пикап хийхтэй. Бигээр тэр цаана тавьчих. Оо, энийг дурагч ин бүжгэлцэн бүр хүн жаргалтай байж та. За. Оо, за. Оо, энэ гэдэг нь сэнсэн. За, шанс талав. За, ганц үлдлээ гин. Энэгээр авах юм шиг. Оо. Оо, харахгүй. За, за. Аагу. Оо, чист. Оо. 10,000 coin. Оо, болж шүү. Оо. Баярлаа. Оо, хаанаа дүрүй? Йоо. Энэ нөгөө нэг дуран биш төй. Дурангийн ашиглаанаас үү? Оо, дур яг осроо орлоо. Яг их зурд нэг юм байна гэж шээ. Та? Үхчихлээ. Үхчихлээ. Үхэхээрээ. Оо. Спаун 25 секунд гинэ. Оо. Осроо орж болохгүй байх шүү, DJ. За, ойлголоо. За, ойлголоо. Үлдчихтэй бай. Тэгж л үхвэ ч дээ. Чаг дагаад орсон. Нэг нь үхчихлээ гэсэн чи. Би бас үхчихлээ. Дик хийв гэнэ. Ух л да. За, ухаарай. Би хүү. Оо, юу ээ? Хаанаар гац юм гэж хэлсэн юм уу? Ой. Оо, юу ч тийм. Оо, стрим багтаа дараах байсан биз дээ. Нэг юм алах байх юм байл та тий бид алдсан чинь эдний дураах гэж байна. Бид туслаад байгаа юм байна. Эсвэл нэг нь идэл та өө дууссан юм уу? Нэг нь идчихэд өө дууссан юм уу? Оо. А энэ дахиад Ада дахиад зомби гарчихна. За одоо нэг нь идэндээ. За дууссан гэж тийм юу вэ? Бэж таавар ямар портын юм бэ? Чинийг ингэж уушдаг. За одоо энэ дэр чиг хийд. За явчих. Оо. Тэч бич таавар ухчихвэ. Бич би яг үлдээ дарлаа. За, за ух. За ухчаа толдлоо. Оо. Оо, чи юу нас? Наа чава. Юу готл вэ? За за баярлаа. Оо, яа бүүнэ. Epic feel над суу юу лт дээр өөр. Оо, юм зөөхөр удаачирч тийм байна уу? Ши урдангуй чадахгүй байна. Чи юм бариад аваад байгаа юм уу? Оо, юу юу. What? Оо, ханас. Юу дэрэс? Йоо, what the fuck? Юу ус бэ? Байхгүй шүү. Ханас бодож байна. Энэ тотнод. Э? Тот ямар тот? Тот. Юу болчих вэ? Бэс юм а бэс. А энэ гоцны энэ дээр биш үү? Өнөө өгч гараад ирлээ. Эсвэл наад могад. Үшгэлчлөө. Магач. Жаал. Миний хон хацагдсан одоо ална. Одоо л наад чинь. Над руу дайраадах юм өвчтэй. Эмр отом үстэй. Йоо өхлөө өхлөө ёо хөөе тайван хурцуулаа. Дээрээс энэ нэг жижиг ёо хаанаас нь амар дэмэж өгдөм бэ? Яагаад? Оо, найс. Ёо ноо. Ноо, эч чва. Атсам шо.
Тэг бид нэрсээ алтлаа штэ. Алтлаа штэ. Алаагүй. Алтлаагүй. Алтлаа гэж бодсон доо. Нааш. Дош орсон. Дош орсон. Дош орсон. Бисаа авахчлаа гэж бодсон. Чиний зомби шиг дугаардах юм сая. Сайн ээ. Араас ирж байгаа та. Чи зомби болох гэж байгаа юм шүү. Гүй баха. Энэ үнэ шоу чи юм аа энэ. Бүжиглээ л гэж яах вэ? Checkpoint reach гинэ. Оо, энийг санаж байгаа өмнөх эпизод дээр тэний өмнөх төр чөлөө. Энд guard хийсэн. Тэгэхээр guard хийм шүү дээ. Аа, тий. Үш, хамгаалах юм бол та. Оо, энэ тэнэг чи эргээд нь штий. Энэ stream бачаар юу штий. Аа, хүчтэй. Татал миний хөдөө skill-үүд. Йоо, миний skill-үүдийг харж байгаа хөх яг яаж ороод байгаа юм бэ? Йоо, йоо. Йоо, эцэг чинь. Йоо. Амар төчлөө юу вэ сэ? Оо, бид юу энэ бич энэ авдраа авдраа нэ. Оо, наад гэж ярь нэ шүү. Ой, хорос чи нэг жижиг. 50 тако. 50. Аха. Оо. Үнгийн тако гори юу гэдэг юм санагдахгүй сан л та. Тако гори яа нэг ачуурд нэг map Japan гэдэг юм шиг тийм санаж байна. Йоо, би хөө миний энэ нэг утаа бүр наадад байсан бүр зүгээр алчих шít. Оф, анагдаж шít. Мана өнөх хачуу. Аа энэ тун яваас юм. Би нэг хараад явчих. Одаарч, одаарч. Оо, тийм бэ нөхөй. Минийх бүр солиор л байгаа юм. Миний утаа бүр нэрээ. Оо, энэ хамаад хамаадтай навчир. Эй, гүшээ, хамаад чи энд. Оо, за. Оо, юу вэ? Энэ хамаад. Яй. Уу, мүлт банкш. Идэ шөө бо жижиг. За хамаа дээр навчирсан. За окей. За одоо энэ чинь бүнд дэрэлж байгаа. Дөрүлээ цугалцсан. Ямар ганган юм бэ? Where's Yeti? Yeti харна. Yeti нусцсан юм байна. Үгүй шти. Оо, устгааг юм уу? Аа, наа дээр газар доош орцсон хөөхгүй. Оо, наа дурагт чи нөгөө кууд гинжин өв шти. Оо. Оо, манай SP баттай нэтсэд. Ой, оо, нэг нэгэ доош чихээд А? Нэг нэгээр алга болоод ачлаа шүү. Тата хөөх юм шиг байсан байна. Ста үгэлж өгч дээ. Оо, стыл. Йоо. Болч шүү. Мэн дөрөвчөн бүр амар их бацканод ирсэн юм шүү дээ. Тийм байна хөөе. Нийлж ягаад. Биш. Одоо нөгөө хүл өрөө тохирлоо тусчихт. Нөгөө нөгөө төхрөө орох уу гэдэг л. А тийм биш. Готи Yeti ба юуно давслаа гэдэг нэ. Оо одоо хэдүүлээ нөгөө нэг клаб руу орно шүү дээ. Тийм байна тийм. Одоо кул болцсон хөөе. Биш. Одоо тэр мэрийг өмсдөйм болов уу? Яа. Одоо наад нэг юун дээр шаач дөө. Тийш байсан баха. Мапнас арчил та. Хэлэх дагаа. Яасан бэ? За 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 за. За та нар манар бол одоо төдөө лайл энэ үе. Хана босс ч алах гэж байна бид нар. Ой, одоо нөгөөх рүүгээ орно штэ. Даш наш наш наш. Гэ та нар энэ дөрөө ийшээ ороод өччихөр яагаад гам бэ? Бэч бэч бэч. Оо ийшээ орохгүй. Хайр юм. А за ийшээ ороод наа ийшээ ороолаа. За оо найс найс. А яг зүг чи. Оо. Yes. Зүгээр талчих юм бэ? Заавал ингэ талтдаг. Машин доош ордог чинь зүг үү? А зүг юм байна. Мөм мөм. Оо шинт нэг юм байна guys. Бэч бэч чи. Ямар удаа юм. Дугаа. Оо. Оо, тако мако. За. Use mind flower гинэ. Оо. Юу? Оо, пиник жолоод танаас. Оо, наш нуй. Оо, жолоод танаас. Тэ би жолоод таа. Тэ би жолоод таа. За, за, за. Оо. Одоо тэр трик энийгээр арчих юм биш тэр нүүдний хамгаалалт чиг. Өч бид нар тэгээ кул болж тэнд орохгүй байсан юм уу? Эний зүгээр л алах гэж бид нар яасан юм хтаа. Наа маш чиг кул болсон биш тэй. О тийм биш. Машин чи нөгөө баха. О энэ машин бидний бүх юм биш те.
Erte. Zeit. Jo. Hallo. Angerho. Oh, seine dir Pombatschka, die Mietwatschka ist ja. Zuger ganz. Ganz ustig, das da zuger ustig ist ja. Zä. Atesha. Hurry, hurry, hurry. Ара ара надчтай байгаас тээ. Оо бичи бич би амир ийм сорвостой байсан юм уу? Аа. Оо орц чадлаатас. За. Одоо бид босс партер уу? Биш ээ. Зомби партер уу орцсон. Оо бараг. Шур үсэрсгэл юм шиг. Ямар тэнэг. Оо энэ яах вэ? Йоо хуу. Аа нагаанууд нь өдөрд юм байна. За дош орох энэ. Дош юм уу дээш юм уу? Дээш юм биш үү? Оо, энэ тайц юм биш үү? За, тайц үү? Гаргаж тэнэгтэв дээ. За, бага зомбиний бүжгэл дээрээ бүжгэлнэ. Би бол бүжгэл чадна. Ой! Яа, нэг одоо түн өмнө зомби зогсож байгаа хөтэ. Диско. Уу! Йоо! Ямар ганган зомби гараад ирвэ. Афро усны арай тэгтчихэ. Энэ чи алаа наачтай юм уу хөтэ? DJ? Яа. Хуу! Энэ тоогийн папрайд гүйлэн гэж найд та. Old school гэнэ үү? He will drop the disco beat down. Old school, за яхаа одоо. Яхаа! Өө, спитер одоо юу вэ? Оо, устаг юм биш надад үүч. Дээр, дээр нь айн байгаад байгаа юм байна. Өө, дээрэс, үгүй дээрэс нэг юм яолоод байна. Эдэр нь устараа. Оо! Оо! Ноо! Ячва! Ячва! Би гадар үсэд энэ. Оо, оо, наад үсэд хөрөө хөрөө яваад л. А, энэ яа боох юм биш юм анахаа. Да би лам 1 дээрээ 51 дамаж өгч дээ. Ее. Оо, наад ямар хард дураг байна. Оо. Оо. Зайнаас л үзэл данда. Хамаа. Үсэр үсэр үсэр. Долгиор ихэр нь үсрээрээ. Э, бид Айлхой наатан тутаас гараад ирэлтэй залуу мэн. Залуу гэж энэ чи эмгтэй л үү? Долгионоос авгаа байсан шүү дээ. Өнөөс нь одоо би долгионоос яах вэ? Долгионд нь дандаа цөхөлөх юм. Спейс удаан дартаа тэгэл удаан өсөрч магадгүй юу? Тэр ингэ цөхөлөх юм уу? Тэр ротрол руу наач яаж юм бэ? Аа! Бас! Ой, ой, ой! Бас, алхын! Ой, энэ чин ашлаад өштөй! Одоо би яг оногдан тэр. Фак! Энэ чин надо юу? Тэн надо, тэндэрүү, тэндэрүү! Зохтай чай! Гадсом! Аа, чиг шиг хэдэг жалд чай! Та явна одоо бух сургаг чу! Ой чи цус мус гэж байхгүй яа. Харин цус нь алгуулцсан. Э натруу ёо. Манайха натруу юм шиг нарж байна уу? Натруу юм шиг байна. Аа за за. Аа тийм юм гэрчсэн. Надаа чи спикер нэвчж болох юм шүү. Оо. Оо. Магадгүй шүү. Оо яг зөв яг зөв яг зөв яг зөв яг зөв яг зөв яг зөв. Спикер дээр нь энэ байж гараа нэг нь. Яг хин рүү зүг. Аль нах руу? За натруу. Наашир. Одоо. Тата автара. О, найс. Оо. Одоо энэ л буудараа. Оо, гараад ирсэн. Оо, гараад ирсэн. Толгороо. Оо, сайн наач энэ юу л энэ толгоо байна уу? Оо, юу вэ? Юу вэ? Юу вэ? Юу хаан вэ? Power толчлоо. Оо, энэ дээрээ сомнод нэрэд байна. Харин натан устгараа. Устгаж чана, устгаж чана. Яа яа. За, оо, дахиад бүрийг болгоц. За, дахиад. Аа, за, за, окей, спикер өдрөө нэг биш үү, гайс, заа ёо. За, айда анхаарлаа татчихад. Хоёр удаа байж гараа, спикер дээр байж гараа. Гурван удаа өсөрнө. Яа өглээ. Арай л их үсэрч ийн үгүй юу? Дар бачаа. Надаа өглээ. Улаацаа. Ахаад үсэрч ийн хөөе. Амьнагч, амьнагч. Би өгч ийн үсрээлээ.
I'm back, brothers. It's time to kill someone with the six zeros. Six zeros. It was. Ямар амар damage авдсан бэ энд нөгөөхөр. Хамгийн зах нь амар damage биш тийм ч бүр. Одоо ингээ юм дээр онгойлцох юм чинь буудаад агараа. Өөрөөр хэл буудаарай. Буудаад агараа. За би очиж нийтлнэ. Өөрөөхөө гранатыг шийднэ очиж байгаа. Би та хараад хэвчээ. Ой юу хар оо хаагцсан шүү аа. За болчихё. Speaker лөө, speaker лөө. Оч. Одоо болчих. Оо, speaker онсонгүй юу? Ээ, батлаа. Ямар дөлөр юм бэ чи ёо. За, өсрөөрөө DJ. DJ өсрөө. Oh my god. Би өсрөө. Ээ. Хаач. Өсөр. What? Nice. Одоо болташ, одоо дараа. Бас. Аа. Яа, ингэж нэгтчихэд ам биш. За одоо юу байна? Хаалтчих би. Оо, ич бай. Аснда. Оо заа на жижиг зомбир төгөлдлээ. Оо, юу зомбир гараад юу? Энэ гараад ирлээ. Оо, болчих шүү. Хөөрхөн мэн шүү. Бүр хөөрхөн анаад нөө, хөөрхөн мэн. Оо. Оо, чи яг гадам бай. Оо, хайр юм. Ача миний хорыг ансам залуу мэр. Яа за би кян кянц шидэт хань дурах гэж байна. Ингээд үсэрчих. Аа үсрэхэр үсрэн шиг ингээл үсэр. Ха. Үсэр. Аа би цохоллоо тэр. Би хасаа одоо цохоллоо. Үсэр. Хоёр дээ үсэр. Oh my god. Окей, насад биш энэ тэндэд. Ар пин. Мэдрэхин дэ цаяна би одоо. Oh my god, how it be. Oh my god, I'm dead. Oh my god, Матиник. Тэник бомб. Би талаа ич би. Босоо. За одоо. Одоо нөгөөч чи. Ой, юу яа. Яй! Эхлээд эдэрээс хөвлөхгүй бол. Тэгээ эхлээд эдэрээр анхаарлаа дуулчих хэвэл. Так. Яй. Нач одоо ууцлаа дуусахсан юм биш үү? Гардат мэрнэт нэмнэ та шидрээ одоо. Ба чаг цус одоо гэж хийчихсэн шүү дээ. Оо, oh my god. 36 HP. No. Яга байсан чамаагүй буудах хэрэгтэй биш үү guys? Йоо шинчлэгддэг гин үе. Эн чи улам уусаа болоод ирэх вэ? Улаа одоо л цаг. Oh my god, fucking pink. Аа шатаа гүрэш. Нийт шидлээ. Аа тэгэхээр алцаа. Йоо. Уу дигэд гайхам шиг гэхгүй бодоор юу гайхам шиг гэвэл хөлбөмбөгийн бурхан тэнгэр. Оо, цоглуулаа. Жижиг сайчиг юм энэ бүгдийн аав надаа. Уу.
Ёо, за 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 25,000 Оскар. Ёо. За болж шүү бол. Зяк. Ёо. За бас нэлээ юм үзлээ шүү. Ёо, бүр энэ ороо зүгээр. Нэ дискад ч авгааг зүгээр нам дарлаа шүү. Зяк, тэгэхээр өнөөдөр юмшлиг энэ төрөөд өндөрлөе гэж бодож байна. Тэгээ ямар ч юм миний бодчихсан сас жоохон урд бичлэг бочлаа гэдэг урд болсон ч гэсэн та бүхнийг үдээгаагүй сонирхолтой байсан байх гэж найдаж байна. Тэгээд өнөөдөр юмшлиг хамтран оролцсон айлын сах бодон кобра нартаа баярлалаа. Тэгээд энэ хоёрын маань YouTube channel дор description хэсэгт төсгөл title дээр цинкер нэртэй байгаа шүү. Тийш нь ороод subscribe хаад бидний дэмжээрээ бас миний channel өнгө шинээр орж ирсэн бол яг одоо subscribe авчих дараа тажилтлаа гэдэг хонхыг дараарай. Гэм бол миний дараа дараа юмшлиг notification хэлбэрээр очих болно. Заг нэг тиймэрхүү байна. Тэгээд дараа дараачихаа сонирхолтой бичлэг стрим контент өдрөөр уулзцай. Тэгээд тийж байла. Peace out.